Эслэл дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар иргэдийн амьдрах орчинг сайжруулах, авто замын очиллыг бууруулах зорилгоор гэр хорооллын холбоос замын бүтээн байгуулалтын ажлыг тухайлбал нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч Сүхбаатар Пүрэв Даавгнаар Баянзүрх дүүргийн зарим хэсгийн засмал зам тавих ажлыг өнгөрсөн оноос хийж эхэлсэн бөгөөд энэ онд Баянзүрх дүүргийн 19-24, 31-32 4-р хороонд засмал зам тавихаар төлөвлөж байна. Авто замын хүчилтийн ажилч энэ онд дуусах төлөвлөгөөтэй байна. Яг энэ үед одоо гэр оролт гондор хийж байгаа замуудын бүтээн байгуулалтын маань ажил хэлж байна. Авто замын ажил явахад тулгараад байгаа бэрхшээлтэй асуудлуудыг дээр газар дээр нь бас ингээд шийдэх зохицуулах санаатай ингээд ажиллаа явьж байгаа. Зам явахад хамгийн бэрхшээлтэй зүйлүүд бол газар шилжүүлэлтийн асуудлууд байдаг. Айлууд бол одоо өөрийнхөө эзэмшсэн өмжилсэн газраасаа илүү хашаага татцсан байдаг. За зарим нь одоо замтаа тулгаад одоо байшин барьчдаг, үл хөдлөх барьчдаг. За тэдгээр нь ингээд буулгаад зам явахад илүү хүндрэлтэй байдаг. Энэ гэр хорооллуудыг ингээд холбоос замуудаар холбох ажлуудыг нэлээд эрчимтэй хийж байгаа. За өнгө. За яг одоо 24-р хорооны гол манай иргэдийн маань зорчдог хэсэгтэр бүгдээрээ зогсож байна. Газарчингаас дээшээ өсөд 251-р цэцэрлэх хүртэлх. Тэгээ энэ ч машинын ч явж идэг. А явган зорчигчд маань ч одоо хүүхдтэйгээ сургууль цэцэрлэгтээ явж идэг ийм зам юм байна. Явган хүний замтай мөн одоо автомашины сайжулсан замтай ийм одоо замыг эхлүүлэх гээд ингээд байж байна. 8 сараа нэгэн хүртэл энэ ажил маань ингээд явагдана. Баянзүрх дүүрэгт сургууль цэцэрлэгийн замыг ихэвчлэн засч байгаа бол гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэх ажлыг ч хийж байна. Тодорхойлбол Баянзүрх дүүргийн 5, 19, 22, 24-р хорооны шөнийн гудамжны гэрэлтүүлгийг 2023 онд гүйцэтгэж ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа юм а. 13-р гудам байна. Энд одоо ингээд Вьетнам засрын хажуугаар ингээд явхад машин болоод явган явхад хэцүү. Ингээд хотгор гүдгэр. Цас хайлсан болон бороо орсон үед бол үерийн ам болоод үер ингээд тогтчихдаг учраас машинтаа болоо явган хүн гарахад их саадтай. Хорооны уртлын хашаа байгаа. Зарим иргэд нөгөө сайн дураараа чөлөөлж өгөөгөөс болоод одоо хүүхдээ тэмрээд явна шүү мөрөн дээрээ. Мэдээж хүн чинь жоохон 2 настай, 3 настай хүүхдээ чинь хөтлөө тэр нарийнхан замарч явхад хэцүү байгаа учраас тэрийг бас ард иргэдээс нь чөлөөлөх тийм арга хэмжээ авч өгвөл бас их зүгээр байна. Энэ үйл зун гэхгүй юу аюу бэрхшээлтэй зам штийн чинь амар галтргаа гулгаатай үйл зун болохоор шалбаг юм бороод царчгүй чинь шалбаг гэхтээ эн чинь сайн гутлмалтай бол яваал таахгүй. Тэ эн чинь гэрэлтүүлэх байх бороод шавхад их ослтой. Мөн Баянзүрх дүүргийн төлөөлөгчд цэцэрлэгийн таг нэмэгдүүлэхэд анхаарч байна. Тодорхойлбол тус дүүргийн 31-р хороонд 640 хүүхдийн сургууль барьхаар газар чөлөөлөлтийн ажлыг эхлүүлжээ. Мөн 16-19-р хороонд цэцэрлэг болон 24 айлын ногоон орон сууцны төслийг энэ онд эхлүүлэхээр төлөвлөж байна.